Орчин үед мэдээлэл технологийн салбар эрчимтэй хөгжиж байгаа ба тэмдэж дэлхийд хэргүүлж буй байгууллагуудын дийлэнх нь мэдээлэл технологийн чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг компаниуд байдаг. Тэгвэл дэлхийд хаанч ажиллах чадвартай Монголын мэдээллийн технологийн ирээдүйг авч явах Монгол инженеруудыг бэлтгэх зорилготойгоор нээс дахлах сургууль сургалт үйл ажиллагаагаа явуулж байна. Нэст ахлах сургууль нь мэдээлэл технологийн салбарт сонирхон суралцж байгаа сурагчдын дунд 20 сая төгрөгийн шагналын сантай хакатин тэмцээнийг зохион байгуулж, финалийн шатны шалгаруулалт ийхүү эхэллээ. Хакатин нь хүүхэд залууст мэдээлэл технологийн салбарыг таниулах, мэрэгжлийн боловсралтай болох тэмүүлэлтэй болгох зорилгоор финалийн шатыг сонирхолтой цуврал нэвтрүүлгээр та бүхэндээ хүргэж байгааг хүлээн авна. Сайн байцгаана эрх мэндүүд үзэгчдээ. Өнөөдөр бид Nest Education ерөнхий боловсролын сургууль дээр ирсэн байна. Энд юу болох ч вэ гэх юм бол Nest Education сургуулиас зохион байгуулж буй олимпиад болох Hackathon 2020 тэмцээний шилдэг 90 сурагч яг одоо энд ирсэн байгаа. Хакатин олимпиад маань 21 аймагт нийслэлийн 9 дүүргээс нийт 750 орчим сурагч оролцсон. Тэгээд манай олимпиад маань 3 удаагийн шаталтайгаар 2 сарын хугацаанд хүүхдүүдэд шалгаруулж авсан байгаа. Хакатин нь бол ер нь бол мэдээлэл зүв, IT талын тийм бодлого, програмчлал, кодчлал дээр суурилсан тийм олимпиад байгаа. Гэхдээ энэ удаагийн олимпиад бол илүү тийм том цар хүрээнд тэмцээн маягийн болж зохион байгуулагдаж байна. За ямар ч байсан шилдэг 90 сурагчид одоо шалгарсан. Тэдгээр 90 сурагчид баг болон тус тусын багийг том компани газруудаас ирсэн коучуд төлөлж тэр багуудыг сонгож, тасгалжуулж цаашдаа тэмцээнийг үргэлжлүүлэх тийм дүрмтэй байгаа. Тэгээд тэр үйл явц одоо ямар хөө болж өрнөх нь хэдүүл хамтдаа харцгаая, үздцгээе. Утгагүй болцгүй. За ингээд манай эхний оролцогч гарч ирсэн байна. Эхний оролцогч буюу манай одоо эхний багийн ахлагч гарч ирсэн байна. За ингээд нэр хэмбэ? За нөө Эрхэн Хүү гэдэг. Эрхэн Хүү одоо хэдэн настай вэ? 17 тий. 17 настай Эрхэн Хүү. За одоо ингээд олимпиадад ороод ямар ч байсан финал хүртэл явчлаа тий. Сайн. Эрхэн Хүү. Эрхэн Хүү гэдэг Эрхэд Эрдмийн сургуулийн залуу юм. Эрхэд Эрдэнэ 11 11 холмлог. Infinite Solutions компани төлөөлөг удирдах зөвлөлийн дарга ерөнхийлөгч Ноён Габит. Исан Степлинг компани гүйцэтгэх захирал Ноён Мөнх Төвшин. Мобиком корпорацийн мэдээллийн технологийн албаны захирал Ноён Мөнх Цэрэг. Орон нутгаас нь хэдэн хүн орсон бэ? Орон нутгаас нийтдээ бүх аймагаас орсон шүү дээ. Бүх аймаг. Тэр нэг харилцаа нийтдээ нэг тэгтээ яг 700 үгүй. 750 оюутнаас 580 нь бол тийм 70-70 570. Сайн биш үү? Тийм бас дэж байхгүй. Тэгтээ бүх аймагаас орсон. Энд бол бүр усаас хөөхт орж оролцсон шүү дээ. За одоо энэ чэс одоо хоёр багийнхаа гишүүдийг ингээ харах юм биш үү те. Одоо л өөрөө одоо чи мэдхгүй явж байгаа юм биш үү те. Тэгээ одоо багийнхаа хоёр хүүхдийг ямар хүүхдүүд байгаасэ гэж одоо чи бодож байна, найдаж байна. За ер нь тэгэл ер нь тэгэл ямар хамаагүй эсвэл ямар ч тохиолдол байсан тэгэл чи одоо багаа чирээл аваа хайч юм уу? Мм. Энд дээр биш үү те. Ирхэн хүүл гоё юм да. За төш бол эрхэм хүүдэр. Иш би бол эрхэм хүүдэр гоо. За за. Нийслэлийн олимпиадын хүрэл гэж тий. Тэгж ш. За эрхэм хүүгийн багийн гишүүд бол за Батөргөл болоод Наран Бэлэг гэсэн хоёр хүүхэд сонгогдсон байна. За эхэн үгүүд ямар ч байсан багийнхаа хоёр гишүүнийг харчлаа. Харж танихгүй хүмүүс тань явж байна. Танихгүй байх. Харж байгаа хүмүүс тань. За за. Амжилт хүсье. За баярлалаа.
Ер нь бол яг нөгөө гол зорилго нь юу штэ? Багаар ажиллаж сургая гэж байгаа чинь нэг баг нэг сургуульд байжруулах баймир гоо. Дэмий яг холлоо жинхэнэ нөгөө гоё юу гаргуул зүгээр те. Тэгэж бас хэдүүлээ багаар. Яг зөв. Сайн мэцхан уу? Бүгдээрээ Хакадийн Олимпиадынхаа эцсийн шатны шалгарсан ихний баг буюу 638 багийнхантайгаа танилцуулъя. За өөрийгөө танилцуулъя. Сайн мэндэв нааг Наранбилэг гэдэг. Би 15 настай. Олонлог эзээ сургууль зэрдэг. Наваг Хэрхэнгүү гэдэг. Архитект эрдэм сургууль. Одоо 12 дахь дөрөв. Тэргэл гэдэг 14 настай 11 дахь сургууль зэрдэг. Та нар өмнө нь Олимпиадуудад амжилттай оролцож исэн өөрсдийнхөө одоо хувийн амжилтыг гаргаж исэн хүүхдүүд. А тэр оролцож исэн олимпиадууд бас чинь манай Хакадийн олимпиад юугаар илүү онцлог өнөө? Хамгийн анх болохоор юугаар илүү санагдсан бэ гэвэл онлайнаар олж исэн. Тэр нь бусдаас сая илүү. Дээрээс нь одоо ингээ финал нь анх удаа багийн олимпиад байхаар сэтгэл өндөр байна. А анх удаа ерөөхдөө IT олимпиад багаараа оролцож ирэх гэсэн үг үү? Тий. А багийнхныхаа талаар ямар хөөс сэтгэлтэй? Ер нь таньдгүй хүмүүс бэн дээрээс нь одоо танилцаад багийн ажиллагаатай финалтаа сайн оролцсон аа. Финал болтол хугацаа байгаас нэг гой баг болно даа нэг би яг мэдчихэв. Сэрсэн мэн оо за ингээд энд ингээд өрөөд ирсэн баяр үргээ. Тэгээд одоо цаашдаа финалд одоо ямар тийм байдлаар өрсөлдөнө гэж одоо чиний зүгээс одоо харж байна. Тэгээд багийнхаа хоёр хүмүүнийг одоо хүлээж тисэж гин үү яаж юм? Эн багийнхаа хоёр нэг хурдан л хамаар энэ нөгөө 3-3-аараа үзэх болохоор бас нөгөө багийн тоглолт нь шүү дээ. Чухал. Цэлмгийг би авчихъя тэгвэл 13-19 оны тэ Олимпиад 18 он өөчт бүр одоо 17 тоо гэдэг чинь 13 он гэдэг чи юу вэ? 10 настайгаас Олимпиад оролцсон шүү дээ. За ингээд багийнх нь хоёр гишүүн цэлмэг болоод мөнх тэргэлхсэн хоёр хөт байна. Тэгээд насны хувьд бол бүх мөнх тэргэлч 13 настай. Нилэн дүү. Ямар ч байсан таньдаг хөлт байна уу? Таньдаг хөлт алга. Багхай тий. За ямар ч байсан баг хоёр гишүүн нэг харчлаа. За амжилт хүсье. За амжилт. За одоо дараагийн багтайгаа бүгдээрээ уулзцгаая. Сайн байна уу? Намайг Батбаарын Мөхтөргөл гэдэг. Би Дархуул аймгаас суралцж байгаа. Одоо 13 настай. Тэгээд энэ IT-ийн спортоор хичээллээд жил гарам жил болгож байгаа. Тэгээд энд оролцож байгаа одоо үнэхээр баяртай байна. За Занаваг Сэрэглэн гэдэг. За би нээс тахал сургуулийн одоо 11 дүгээр ангид орно. IT-ийн чиглэлээр яваад одоо яг жил болж байна. Сэрэглэн карантины үеэр юу хийв? За карантины үеэр бол ер нь бол зүгээр суугаагүй. За манай маа сургуулийн хичээл бол яг онлайнаар за цаг тутамд нь баян орж ирсэн. Тэгээд ер нь бол карантины үеэр хичээл хийгээл тэгээд хажуугаар нь бас код овчээл хичээл хийгээл тэгээл өнгөрсөн дөө. Нэг мэтгэл дууссан да. Багийнхаа нэрийг өгч амжсан уу таад? Амжаг. За амжаг он бол тэгвэл яг одоо газар дээр нь шууд ярилцаад өцгөөчгөө бүдээрээ. Нөгөө all kill буюу бүх бодлогын бодно л гэсэн. Хоёр нэр. Гишүүд нь дэмжиж гэнэ үү? Дэмжиж гэнэ. Аа. За тэгвэл AK буюу all kill гэдэг баг дөнгөж сая энэ ширээний ард чинээр мэдлээ. Ингээд дараагийнхан багийн ахлагчиг оруулж ирье. За сайн уу. За ингээд манай дараагийн багийн ахлагч ороод ирсэн байна. За жоохон наашаа зогсож байгаа. За тэг юу вэ да? Өмнө нь бол хойлоо тарж ирсэн юм шүү дээ. Би нэг мэдх. Би танд юм аа. Өөр тань. Тэгтээ сайн нэр мэрээ сайн мэдхгүй. Тэгээ ямар ч юм энэ үртэл ирсэнд баяр хүргэе. Тэгээ да сандарж гинөө. Айж байгаа мэдж байгаа юм байна уу? Ер нь бол финал баг зэрэг сандарч байна. Одоо эхний шат ч яг хуу тэгэл хий чиндээ одоо финал ч бас том юм болно шүү дээ. 20 сая шагналын маг илгээлтэй. Сандарн тий бас муугүй чи яа нэлийн том шагналын сантай тий. Тэгээд цаашдаа амарч ийсэн. Одоо энд хоёр багийнхаа гишүүнийг харах юм биш үү тий. Найдаж байгаа тэндэг хүүхд тараас амарч гэсэн бодол юу? Эсвэл ер нь нэг хүүхдүүд танихгүй юу? Ой тэндэг хүүхдүүд ч байгаа, тэндэг хүүхдүүд ч байгаа. Гэтэ ер нь бол яг шинэ хүүхдүүд
багтай танилцаад яг баг болж хамтарч ажиллах хэрэгтэй. Тийм байна. Туршлага болно шүү дээ тий. Тэмцээн бол нэгээр тусахгүй цаашдаа ингээ олон үнтэй танилцах тусам ирээдүйд хэрэгтэй тий. За амжилт хүсье. Ингээд багийнхаа хоёр гишүүнийг тэнд зогсоод харцгаая. Цулпа хоёр. А энэ төрөний харуулц ингээ нэг гэж харуулцтэй залуу. Энийг санаасаа хакер зэрэг. Найцур хоёр жил дарааллаар нэлээд нэг бас. За ингээд танай багийн гишүүд бол Ирхэн болон Пүрв Няма гэсэн хоёр хүүхэд байна. Амжилт хүсье. Баярлалаа. Тэгээд бити сандраарэ. За би өөрөө түрүүний золбоог авъя гэж бодчихлаа. Харуулсан гэдэг би яг өөрөө очиж үзчихсэн байхгүй сая энэ өнгөрсөн хоны. За дараагийн багтайгаа танилццгаая. А багийн ахлагч золбоо баяр. А өөрийнхөө талаар илүү гоё дэлгэрэнгүй танилцуулаач. А би яг багасаа IT-гаар явж ирсэн. Би болохоор Оросд төрсөн. Тэгээд 13 настайдаа Монголд ирсэн. Өөрөөр хэлбэл 15-нд. Тэгээд ер нь Орос хэлтэй. Миний хувьд Монгол хэл бол гадаад хэл. Тэгээд яг Монголд ирснийхээ дараа л IT-га яг илүү нэг олимпиад талаас харж үзтэг болсон. Манай намайг Пүрв Няма гэдэг. Би Монгол хөвөл сургуулийн сурагч байгаа. Тэгээд би бас ер нь бас багасаа л IT-ийн чиглэлээр ер нь явж гисэн байгаа. Намайг Ирхэн гэдэг. Гайн их сургуулийн сурагч юм. Ер нь яг хідэн настагаас эхлээд код бичиж эхэлсэн бэ? Яг хобби байдлаар бол 7 настагаас Оросд байхдаа яг анх код бичээд эхэлсэн. Би бол тэгээд код бичиж эхлэхдээ бол ер нь бол нэг 2-3 жилийн өмнө эхэлсэн. Яг IT-гаар явна гэдэг бол бүр багасаа тэгэл за ер нь компьютер л явах юм байна гэж шийдсэн. Би бол өмнө жилээс л эхэлсэн тийм. За багийнхаа нэрийг сонгосноо таад. Big Free гэд нэр өгсөн. Вау, одоо нэг утга учирх юм аа нэг тийм зүйл байгаа юу? Байвал тайлбарлаад өгөөч. Мэдгүй сайн зүгээр ярилцаж байгаа. Нэрээ сонгосноо. Нөх амар тийм утга учир байхгүй. Зүгээр л тэгэл за энэ л хасаас гэж ял утсан. Яг дараа нь ямар нэг тийм утга учир олдвол хэлье. За за утга учирыг хайж болохоор хэлнэ гэсэн. Тэгэхээр финалистны өмнө хэдүүлээ. Нэрнийх нь утга учирыг асуух хэрэгтэй болох юм байна. Тэгээд том утгагүй дараагийн багтайгаа танилццгаая. Түр баяртай. За ингээд хакатын олимпиадын финалын шат яг одоо эхэлж үргэлжилсээр байна. Ингээд дараагийнхаа багийн ахлагчийг үрцгээе. Наацэр. Энэс нэг хакерсэн юм даа. Бүр малгайтай байж. Амар жаа. За ингээ манай дараагийн багийн ахлагч ороод ирлээ. Очий чи нөгөө нэг хөхтөн шүү дээ. Чамх чи наавар нөгөө нэг хамгийн аамир нь одоо бага карид мэрд ингээ дээгүр доогоо яриад л шүү дээ. Одоо нөгөө тийм малгайтай хөхд яваад байгаа. Тэр нөгөө олимпиад за тэр баг нэг үе хоёр үгэл яригдаад шүү дээ. Тийм малгай хар чи яриад байгаа хөхгүй тэр аамир дээгүр доогоо одоо тэр захирал махирлын сүртэл ярьж шүү дээ. Биш шүү мөн л энэ да яг зурны энэ дээрээ гараад цөхөн энэ хүүхэд таарчих юм бол тэгэж за энэ хүүхдийг бол ерөөсөө би авмаар байгаа яагаад гэх юм бол бас энэ яг нээстих те а тэгээд өөр ингэс нэг юм өөрмөц төрхтэй өөрөө нэг юм бүр стил имижтэй тэгээд бас энэ хүүхдийн гараас мэдгүй магадгүй олон жилийн дараа ирээд том бүтээл гарах байхаа програмын чиглэлтэй олонт магтны мэдээллийн технологи хариуцсан захирал ноён сайн бэлэг Айтусофтэт компани гүцэтгэх захирал Хадагтай Тамир. Инескор банк бус санхүүгийн байгууллагын технологи хариуцсан захирал Ноён Золж Аргал. Эхний удаагийн зөвшөөрч зөвшөөрлөх юм дий. Тэрс бас сонирхолтой л юм гээс энэ. Багийнх нь гүүгээр гарах юм бол бас нөгөө Олимпиадд орсон намжилтууд нь бас байгаа юм шүү дээ доороо. Аа тийм ба шүү дээ. Ахаа. Өөрөлдөх юм бол багийнх нь нөгөө нэг хувийн тавигдсан. Ахаа. Сөрөттэй. Ер нь баг бол хуваагдахтаа харьцангуй тэгш хуваагдсан байна. Хуваагдсан байна л да. Ер нь бол тийм ингээ анзаараад тахаар явуул. Дорны хүүхдүүд, тийм сургуулийн хүүхдүүд. Хэлтэд. Финал хүртэл явсан юм чинь бас мундаг л байж таарна шүү дээ, тий. Нэст сургуулийнх юм уу? Нэст эдьюкейшн цамцтай явж гин, тий. За, багийнхаа хоёр хүүхдгийг одоо мэдээж харна, тий. Тэгээд одоо найдлага тийсэн хүүхд мөхтөл байна, байхгүй. Хамаггүй юу?
багийн хүмүүстэй найдлага тавьсан уу гэж үү? Ийм хоёр таарч бол ингэсэн ингэсэн байхгүй. Нөгөө хамгийн амар нь болохоор нөгөө хоёр хүүхэд нь хэн байх нь хамаах гэдэг. Энэ малгач ямар өчтэй байна? Аа зүгээр сургууль дээр өмсөд сурцсан. Тэр наатгар чинь чамайг яриад байхгүй малгач хүүхэд яад тийм үед ингэдэг. За ямар ч гэсэн амжилт төсөө. Одоо чи тэнд зогсоод багийн хоёр хүүхдийг хараад танилцах байгаа. Тэгээд харцаа янд та. За ингээд дараагийн багийн гишүүд Баян ханга болон Сумья базар гэсэн хоёр хүүхдтэй нэг баг болсон байна. Мэдээлцэн аймгийн хүрэл сагсан бөмбөг 1-р зэрэг гэж байна шүү. За танаг бол болохгүй сагстуу сагстгаар л баг байна да. За аймгийн IQ хүрэл медаль, Kangaroo 2019 мөнгөн медаль 13 бол 17 настай хүүхдүүд байна. Цол гоншин бол нэлээд гайгүй юм байна. Өмнөх багуудтай харьцуулбал. За сэтгэл ямар байна тэгээд болцсон оо. Одоо багийнхан хараа танилцчих уу? За барыг л танилцлаа дөө. Гэтэ би зарим нь харддаг. Танихгүй хүүхдүүд нь үү те? Танихгүй танихгүй. Ямар ч гэсэн багийн хоёр гишүүдтэй танилцчлаа. Ингээд дараагийн шатанд, финалийн шатанд нь амжилт хүсье. Тэгээд амжилт хүсье, амжилт хүсье. За. Миний өвшин зүгээр царай гарна. Гэхдээ яг бас тэгж болох шүү дээ. За одоо дараагийнхаа багтай танилццгаая. За, өөрсдөө нэг товчхон танилцуулаад өгөхгүй юу? Сумья Азар, Далхуул аймгийн соёл сургуулиас ирсэн. Намайг Баян ханга гэдэг. Би Дархуул аймгийн 17-р сургуульд сурдаг. Тэгээд юу? 3-р шалгаруулалтын 7-д орсон. Хэдүр ингэ? Одоо 7. Аа, намайг Амар Жаргал гэдэг. Аа. Тийм, тэгэл 1-р шатнал тэнцэн дээ. Өнгөрөөмөө. За, манай олимпиадад орж байгаа сэтгэл ер нь хэр байна? Одоо нэг өмнө нь бас олимпиад орж исэн л байлгүй. Гэтэе бас нэг манайх нэг онцлог зүйл байна уу? Бас гоё санагдчих юм уу? Айж гин уу? Яаж гин нэг сэтгэлээ уулцаач. Яа, эхний үед онлайн шатаад байсан болох айгүй гоё байсан. Дээнээс онлайн юм шалгалт хийхдээ энэ миний бодлоор Монголд хог хамгийн анхны том сан. Тэгээ шагналтай олимпиад болсон. Тэгээд одоо яг 2-р шалгалтанд ингээд улс бүрээс тий та Монголын хамгийн шилдэг хүүхдүүд цуглаж байгаа. Тэдэнтэй хөвч үзнэ гээ. Энэ сэтгэл айгаа гоё байгаа. Амар сандар чинь. Чи ер нь манай олимпиадын хамгийн залуу оролцогч нэрийн нэг. Аа тэгээд энэ чинь анхны олимпиад уу эсвэл өмнө нь олимпиад орж ирсэн үү? Анхных. Өмнө нь олимпиад орж ирсэн. Дүрэг хотод орж ирсэн. Нийт олимпиад юугаараа гоё юм? Хакатын юугаараа гоё юм? А ICPC-ийн стандартаар явагдаж байгаа л онцлог юм да. За ингээд оролцогчд мань гарч ирээд өөрсдийнхөө багийнхантай танилцсаар байна. Хэдүүлээ одоо дараагийн багийн ахлагчийг хүлээж авцгаая. Ороо дэрээ. За сайн байна уу? А сайн байна. За одоо ингээд финал хүртэл ямар ч гэсэн ирсэнд баяр хүргэе. Ийш ингээд цосоод ягаад гэвэл камер тэнд байгаа. Ингээд царайгаа өгөх хэрэгтэй. За тэгээд финал хүртэл ямар ч гэсэн ирлээ те. Одоо энд гарч ирээд багийнхантайгаа танилцсан те. Одоо ингээд програмчлалын олимпиад болж байгаа. Ер нь ягаад ингээд програмчлалыг сонгоод энэ хүртэл ингээд олимпиад хүртэл оролцоод явж байгаа юм. Сонирхол төрүүлсэн тийм зүйл юу байсан бэ? А одоо Юурын дэлхийд аяараа яг код чиж компьютерийн чиглэлээр явах нь хамгийн ирээдүйдтэй салбар байгаа. Тэгээд бас цалин мөнгө нь өвч бас тажгүй өндөр. Тэгэхээр бас өөрөө компьютер сонирхолтой болохоор тэгээд сонгож авчихсан. Мөнгөө ч харсан, сонирхлоо ч харсан юм байна шүү дээ, тийм. Одоо код бичнэ гэдэг чинь одоо англи хэл сурах гэдэгтэй адилхан л одоо хүн болгонд basic байдлаар ямар нэгэн байдлаар байвал зүгээр болчиход байгаа шүү дээ, тийм. Код ч хэл мэддэг байх. Тэгээд одоо цаашдаа энэ кодороо ингээд бүр явах юм биш тийм мэрэгчлээ сонгоцсон, тийм. Тийм. За за. Тэгээд мэрэгчлээ сонгоод энэгээрээ сайжруулахад бол мэддэж олимпиад тэгээд энэ бүр 20 саяын шагналын сантай тэмцэн бол нэлээ томор туслах бах. За одоо яла тэнд очиод дэлгэцээх өмнө зогсоод багийнхаа оролцогчдыг харцгаая.
баяр эрдэнэ хангал. Тийм байна. Зоёр. Хүүхдтэй нэг баг болж байгаа юм байна. 11 дуус сургуулийн нэг нь болохоор ховдын жаргалантын 1 дуус сургуул гэв шиг байна. Тийм байна. За. Сургуул нэст. Гэхдээ зөв нь ховдынх байна тийм. Ховдын сургуулийн. Ховд чинь аа юм шүү дээ. Хангал сургууль нь байна. Их сайхан төмөр байцхлан лувсан даш. Ийм мэдээл зөв юм байна. Хангалыг авмаар л байна. Би бас би бас л гээд. Тэр чи одоо эрэм дараал гэж байх юм шүү. Нэг ээлж дараал гээд. Аа. За дараагийн дэг бол юу гарах вэ? Энд дас байгаа юм байна тийм. Аа. Ишиг гүйлгээ тарчгаа гэдэг. Яг түрүүний багийг бол яг чи харж л байдэ. Тэгэхээр яг эцсийн шийдвэр биш юм зүгтэй. Эсвэл авчаад байна. Ер нь бол бодож л байна. Зя ингэ манай дараагийн оролцогч. За нааш ирээд зогсоорой. За юу вэ? Сайн уу? За гар барихгүй одоо ингэ зөгчөө та. Өртөлсөн сат шата даваад те өртөлсөн шата даваад те одоо ингээ финал ингээд ирсэнд ямар ч амжилт хүсье. Тэгээд камерман тэнд байна. Тийш арахгүй бол зурагтаар гарч байгаа шүү дээ. Бас ээж гэрийнх нь харж байл. За тэгээд өртөлсөн шат хэрэгсэн. Өртөлсөн шат. Амархан хэснэ үү эсвэл гайгүй. Гайгүй те. За энэ түрээд давцсан хүүхдүүд бол гайгүй л байгаа л даа угаасаа. Финалын шатанд жоохон сандраад байна уу эсвэл гайгүй нь. Гэтэ энэ сандрах юм байх л хэлтэй те. Байгаа юу те. Багад. За. Тэгээд өртөлсөн шатыг давсан хүүхдүүдэд 30 сая төгрөг өгсөн гэж мөнгө өгсөн юм шүү тэ. Тэг жижигхэн ч гэсэн шагнал өгсөн юм тэ. Тэг трүүгээрээ юу хийх гэх тэгэхгүй. Трүүгээр байж л. Байж л байсан. Байж байгаа юм тэ. Аа за за. Яг хоо их баг гэлтгүй ингээд мөнгө өгөөд ингээд шагнал өгчгөр амирт юм урамшиж гинүү тэ. Ингээл нэг гой санагтал. Гой санагдахгүй юм эсвэл. Гой санагцсан. За за одоо дэлгэцийн өмнө зогсоод одоо ойлаа. Багийнхаа гişүүдийг харах юм байна. Тэнд зогсоод ингээ уртаас ингээ хараад багийнхаа хүмүүсийг хөөхтүүдийг харцгаая. За танаа хоёр багийн гişүүн бол анх хоёр болон их төвшин Баян онгрын алгоритм гэдэг сургууль юм. За нөгөө хүүхд нь болохоор Увсын 2 гэсэн сургууль нь байна. За за багийнхаа хоёр хүүхд ямар ч байсан төсөөлөлтөд авчлаа тий. Тэгээд дараагийн шатанд амжилт хүсье. Юу нь бол их юу байж тий. Нийт Монгол улс даяар орсон нь юу харагдаж байгаа юм шүү. Тэгээд сүлийн эрд дотор ингээд 750 хүн олон хүмүүс ингээд ярьсан тий уфсаас гээд Баян хонгор төрүнчин ханах их үуч ба бүр ингээд их олон юм байгаа. За би бол энэ баг дээр саналтай байна. Аха. Ягаад гэвэл Баян хонгорын мэдээлжин багш маш сайн багш байдаг. Аха. Тий энэ баг дээр бол мэдээлжин багш шавь сайн байгаад. Сайн багш шавь бол сайн байх хэрэгтэй. Манай дараагийн тоглогч, манай дараагийн оролцогч. Аасан байна. Заасан байна. Өө, ямар өөртөө тэтгэлтэй шүү. За, энэ зогсоо. Ингээд тойлон жоо зайтай. Ковид гарцсан. Жоо зайтай зогсохгүй бол болохгүй байгаа. За, финал хүртэл явчлаа тий. Сэтгэл тэчгүй. Тэчгүй тэгэл. Одоо дуусах нь стад энэ шигээр явсаар хаад. Тийм нэ. Тэгэд ер нь энэ програмчлалыг яагаад сонирхдаг болов? Аа, код мод бичдэг болоход. Ер нь багтаа математик алимадэр авчсан. Тэгээд ихтэй яг математик алимадэр хар хүн зүгээр юм хийж биш зүгээр арай өөр юм сурдаг. Тэгээ би яг юм хийж сурдаг баялаг бүтээдэг хүн бол гэж боддог. Үүрлүүтэй тий. Тийм тэгээд тэгсэн мэт математикт дуртай. Би яг огтлцэлт нь бол програм. За код бичгэд бол математик бол мэдээж чухал. Сэтгэлгээ чухал. Тийм шил баг их юм яг ардны математик авчдаг болно. Тэр нь бол мэдээж IT гараа тий. За тэр хүртэл явхад бол мэдээж энэ тэмцээн. Одоо энэ хакатинг гэсэн тэмцээн бол чамд маш том туршлага болж өгөх бах. Тэгээд одоо ойлаа тэнд зогсоод багийн хоёр гишүүдтэй танилццгаая. Тий. За. Баян хоёр гишүүн. За оролцогч Чингис болон Мөнх Цэлмэг гэсэн хоёр хүүхэд байна. 16 болон 15 настай. За 93 болон 1-р сургуулиас ирж байгаа хоёр хүүхэд байна.
дараагийн баг болох ваа багийнхантайгаа танилццгаая. Нэр нь амар сонирхолтой ваа гэсэн. А гэхдээ нэрнийх нь утга учир нь амгийн эхлээд асуумаар санагдлаа. А сайн байна уу? Татан гэдэг. Тэгээд ер нь бас яг багаараа яг сая шинээр уулзаад ингэж болохоор хоорондоо яг танилцж амжаагүй. Тэгэл хоорондоо яг ярилцаг үлдээ гэж тэгэл ваа гэж. Ваа гэдэг нь одоо нөгөө нэг вов ч юм уу ваа ч юм уу яг тийм авэ юу аль эсвэл өөр юмний товчлол уу одоо л нөгөө нэг хоёр үсэг өгөө тэрийг ингээд үг мүг болгоод байгаа багуд амар олмог байхгүй юу танай ваа одоо ямар очиртэй вэ вронга эсвэл гээд буруу арилцсан утгатай тийм нэр тий аа би буруу ойлгоц юм байна WA юм ба штэ аа за за би буруу ойлгоцч очлаарэ за манай багийн ахлагч батминд өөрийгөө танилцуулсан байгаа өөрийнхөө тухай нэмч хэлэх тийм сонирхолтой одоо нэг би улсын гурван төрөлд одоо метафиз мэдээлэл төрлөөр бас технологиор гэн орж ирсэн. Женко өнөрсөлөх нь штэ. За. За манай багийн дараагийн гишүүн маань өөрийгөө танилцуулаад өөрийнхөө тухай нэг тэмжиж гээ нэг гоё хөгжилтэй факт байвал хэлээд хэлээч. Funny fact юу? Ер нь л надаа юу гэж ярих вэ? Тэгвэл чи ядаж нэрээ хэлчихлээ. Инх мөнх гэдэг. Намайг мөнх хоёрын мөнх л хэрэгдэг. Хөсгөл аймагс ирсэн. Тэгээд за зингэж аялж байгаа нь анхных л юм даа. Аялж байгаа гэдэг нь одоо нөгөө нэг олимпиадад орохоор аа за за үнэхээр гоё энэ. WA багийнханда ирээдүйд энэ багаараа стартап компани байгуулад эсвэл ямар нэгэн бүтээгдэхүүн гаргаад Монголын технологийн зах зээл дээр хүч дүрэн гарч ирээсэ гэж хүсэн ёроо. Тэгээд финалын шат гүртэл бэлтгэлээ сайн хийхийг амжилт хүсье. За ингээд дараагийнхаа багтай уулзлаа. Түр баяртай. За ингээд манай дараагийн багийн ахлагч яа. Сайн байна уу? Сайн байна уу? За зөгчий ковид гарсан. Яа ингээд жоохон зайтай зогсох хэрэгтэй байлаа. Тэгээд хоёулаа ингээд хоёр дахь уулзчих. Хоёр дахь уулзчих. Бүтээр ер нь тань түрүү нөгөө танд мэддэг гэж яриалсан тий. За юу вэ? Кодо бичээл вэ нөө? Тий, кодо бичиж байгаа. Аа одоо бүр амар болсон юм зү тий. Тий, ер нь л харин саний одоо ковид 19-с гарснаас болоод карантинаас гарсан. Тэгээд энэ тагийг яг ашиглаад байна. Өөрийгөө л бэлтж чадсан гэж бодож байна. Карантин бол код бичдэг хүмүүст бол баг тийм спейс гаргаад өчсөж байгаа шүү тий. Тэгээд одоо ер нь юугаараа дамнаад дамнаад явъя гэж бодож байна. Одоо програм эсвэл ингээд видео тоглоом ямар төрлийн код бичих юм сонирхол байна. Би бол одоохондоо яг програмчлаа өөрөө хөгжүүлээд тэгээд хэдэн жилийн дараанаас би яг том компанид орсныхаа дараа бол одоо өөрийнхөө дуртай төслөөр одоо тоглоом хийж гэдэг юм уу те. Одоо чи ирээдүйд дахиад дата 3 чинь гэдэг юм уу те. Тийм өөрийнхөө яг мөрөөдлөө тагаад яг ажиллана гэж бодож байна. За одоо багийнхныг харах гэж штэ те. Найдаж байгаа хүүхд мөхт вэ нөө таньдаг сургуулаас орчосоо ч гэсэн тиймэрхүү юм байна уу? Ер нь л байгаа. Ер нь л яг таньдаг хүмүүстэйгээ орвол хүн илүү сайн хамтарч ажиллах байх гэж бодож байна. Тэгээд дөрөвөөс ярьжсэн л те танихгүй хүүхдтэйгээ орох юм бол туршлаг болно гэдээ танилцсан нэг л те. Бас мундын хүүхдүүд бол орондоо явал байгаа штэ те. Тийм байгаа. За за тэнд зогсоод багийнхаа хоёр гишүүн нэг харцгаая. За. За ингээд багийн гишүүд гарч ирэхэд бэлэн болсон байна. 3 2 1 ингээд гамбат болоо. Бата. Тийм байна. Гамбатыг бол олимпиад дээр харж ирсэн. Бас маш сайн хөхт байгаа. Бата бол 7-р ангийн хөхт байсан санагдаж байна. За за ямар ч хөйлсэн гин. Матара бас нэлийн сайн хөхт санагдаж байна. Тэгээд ер нь бол ийм сайн багийнхантай болсон доо. Ер нь бол би өөнийхөө дутагдлын нөхөд сайн хамтарч ажиллана гэж итгэж байна. За дараагийн багтайгаа танилццгаая. Энэ багийн маань нэг гишүүн өнөөдөр ирж амжаагүй байгаа учраас бүгдээрээ багийн ахлагчтай болон нэгдүгээр гишүүнтэй танилцъя. За багийн ахлагч өөрийгөө илүү гоё сонирхолтойгоор нэг тайлбар танилцуулаач. Наам Бат Эрдэнэ гэдэг. Би бол ер нь нэг хөгжилтэй ингээд чалчаа бач гэх юм. Ер нь л би юмыг олон өнцгөөс нь харах дуртай. Тэгээд одоо чи нэг бодлогыг одоо ингээд нэг анзрын амархан бодож боломж байсан ч гэсэн би бол яг тэрийг хүрэн бодож зогсдгоо. Яг өөр янзаар яаж бодож болох вэ? Яавал илүү сонирхолтой вэ? Яавал хүнд ойлгуулахад илүү амар вэ? Яавал бус хүмүүсийн анхаарлыг татах вэ гэж ер нь бол олон талаас бодож үздэг. Тэгээд энэ нь бол яг миний компьютер програм чиглэлд бол яг бодлоодыг олон өнцгөөс нь хардаг болохоор миний давуу тал гэж бодож байна. За ер нь болоо хаа.
А наман гамбат гэдэг 17 настай. Нэг тийм ярдггүй. Өөр чинь яг хоо тий. За. Тий. За ер нь бол багийн нэрээ бодож олж юмцсан уу? А багийн нэр бол уул нь бол Батбайх байсан. Манагийн гişүүд болгоом Бат гэдэг нэрэндээ орсон байсан болохоор. Гэтэ манагийн 3 гişүү ирээгөө болохоор бас бид хоёр 3 хүний харгалзахгүйгээр шийдэхэд бас арай жоохон сэнэн санагдаад адвахан доллар арай шийдэж хэмжээг байгаа. Ер нь яг өөртөө нэг 5 жилийн дараа ч юм уу эсвэл одоо за энэ нэг халах сургуулаа төгсөөд яг ямар хуу хүн болсон байна гэж бодож байна. Одоо программистийнхаа хувьд гэх юм уу? А би бол одоо яг томоохон IT-ийн компани одоо Google, Apple гэх мэт компаниудыг ороод яг back-end инженер болоод бустайгаа удирдах бас ингэ дагуулад хамтдаа ингэж явдаг тийм том инженер болох гэж бодож байгаа. Яг энэ нь бол баг ахтаа би угаасаа хакер болох гэж боддог байсан. Гэтэ хакер бол яг ганцаараа ажилладаг хүн гэдэг ер нь бол ихэнх нь ер нь ганцаараа ажилладаг. Тэгээ түүнийг ойлгоод би багаараа ажиллах дуртай болохоор бас яг мөрөдлө бас баг зэрэг өөрчилсөн байна. А 5 жилийн дараа би бол өөрийн гэсэн тоглоом зохиосон байх ч юм уу тийм байна. Ковид гарсан байгаа хэдүүлээ жоохон зайтай ярихгүй бол болохгүй. Ингээд манай мундаг оролцогчд маань үргэлжилсээр байна. Дараагийн багийн ахлагч орж ирэх гэж байна. Сүм байна уу? За, финал хүртэл явчихлаа. Баяр үргэ ямарч байсан. Баярлалаа. Чин урьдч яа энийг хэлж чадахгүй юм уу? Урьдчихсан шат хэрэг байсан бэ? Урьдчихсан шат ер нь бол ер нь гайгүй байсан. Гайгүй. Аха. За, аль сургууль сурдаг вэ? Хэдэн настай вэ? Намайг би намайг билгүүдэй гэдэг. Би сандад сурдаг. Одоо 16. Сандад ч тийм. Тийм байна. Хоёр дуу мэрэг. А 1 2 нь хойлоо юм шүү, тийм ээ. Энийг гэхдээ security хөөд хойлоод авсан дээр хаа тий. Би нэг тийм үүтэй diversify зарим нь бол яг competitive-ийн сонголт, зарим нь болохоор нэг жоохон хурдан нөгөө нэг team-ээ зөв холддог фицэг мэтсэн. За энэ дээр бол зөргөө ер нь бол тогтчихлоо тий. Тэглээ. За окей. Багийн хоёр гишүүний карн сэтгэл сандарч байна уу? Одоо ер нь бол тэгэл сандархал ахалтай тий финал гэж. Сандарч байна уу? Миний финал эсэ явуу штэ тий. Явуу. Гэтэ яг уу тэр чин дараа нь л туршлага болно шүү дээ. Хэдэн жилийн дараа л иймэрхүү өмдөр сандархаа бүлчин тий. За одоо тэнд зогсоод багийн хоёр гишүүнийг хамт тарцгаая. За. Зя бэлгүүдээ дэр нэмэгдээд их хоёр болон баяр цагт нар байгаа юм байна. Гарч ирсэн царай байна уу? Үгүй. Байхгүй. Танах ч үгүй. Одоо би бол юу нэг хитэ хүмүүсээ арчлаа. Тэгээ тойны драфт. За цаадаа ч юмс нууцхан драфт яваад байна шүү дээ. Тийм байна. За. А дараагийн баг боёо Дөвсөн багийнхантайгаа танилццгаая. Эхний гишүүн өөрийнхөө нэг гоё нэг тийм сонирхолтой маркер би нэг тэд настай тийм сургууль сурдаг тийм гэж биш одоо нэг өөригөө нэг их гоё их тийм соднор танилцуулаад нэг өгөөч. Соднор уу? Аа. Намайг ер нь төрхөд намайг бэлгүүдтэй гэж нэрсэн байгаа. Тэгээд 16 удаа цас анзрахыг үздлээ. Аа. За зарим өлөгчд үү. За би болохлээрээ. Аа 6 настайгаас хойш нэг 7 одоо ээжийн компьютер хөвтлсэн байгаа. Тэг. Наа инх хоёр гэдэг. 6 сарын 1-нд төрсэн. Ерөнхийдөө инх хоёроос 6 сарын 1-нд төрсэн болохоор инх хоёргийн нэр өгцөн. Аа, ер нь нэг хідэн настайгаас ямар шалтгааны улмаас болоод код бичих болсон бэ? Аа, ер нь шууд ярьчих юм уу? Тэг. Аа, нэг 2 жилийн өмнөөс яг манай ангийн нэг хүүхэд ингэж бишэд хэлсэн байхгүй юу? Тэг ер нь бодож байгаа бичвэл гоё ч юм уу гэж боддоо. Тэгэд бичсэн. Энд чи нөгөө сайныг дагуул сарны гэрэл. Nice, nice. Би нөгөө ээжийнхээ компьютерийг хөвдөлчихээ. Тэгээ буцаага засах гэж оролдсоод ингээ бүтгэв. Тэгээд яг тэрнээс болоо компьютерт аюул дуртай болоод тэгэл өөрөө ухсараагаал нэг тийм код бичижсэн үзэж байгаа л тэгээс. 8 дараа гэдэг лөө 9 дугаараа ингээд
манай ангийн Батэрдэн гэдэг дүүд нүүн дэс тактемд нь явж исэн. Тэгээд нүүнийг аа тийм демо дитер тийм аппликейшн аппликейшн хийгээл. Тэгээд надад ассан гоё юм байна санагдал. Тэгэл. За аа манай Хакатын Олимпиад бол одоо хамгийн өндөр шагналын сантай мөн сурагчдын дунд багаар зохион байгуулж байгаа хамгийн анхны за тэгээд нэгдүгээр шатны онлайн болсон хамгийн анхны за ер нь бол нэлээ хамгийн амын дотцолтой олимпиад байгаа. Энэ олимпиадын файнал шатанд шалгараад ингээд одоо нэг ч удаа уулзаж үзээгүй хүмүүсттэй нэг баг болоод те ингээд оролцсноо гэдэг яг ямархуу сэтгэл төрүүл чинь тэр сэтгэлээ уулзаач. Ер нь бол постаучс ер нь л адилхан байгаа шүү дээ. Тэгээд яг багийн ажиллагаагаар ер нь сайжруулах болох гэж бодож байна. За баярлалаа. Би жоохон энэ хоёроос жоохон хөвгшин гэхдээ яг хоо. Гэтэ яг хоо өөрөө жоохон онл талтай жоохон муу яг жоохон махчилч оддаг болохоор хоёр мундаг дүүтэй болцсон учраас айгүй гоё байна. Тэгээд хоёр дүүгээс айгүй суралцаад гоё орох байх гэж бодож байна. За симпайл алсан юм байна шүү дээ. Чинчаа. Иш билгүүдэдээ таарсан болохоор гоё юм. Нэг өмнө нь ямар нэгэн математик олимпиад олимпиад болж байгаа. Тэр нь бол иш билгүүдэд байнга л нэг юм хоёр тэгэл харагдчихлаа. Цогсон болохоор гоё юм. За ингээд дөвсөн багийнхандаа финалын шат хүртэл бэлтгэлтэн амжилт хүсье. Мэдээлэл технологийн хакатын тэмцээний эхний шатны шалгалтаас нийт 90 хүүхэд финалын шатанд шалгарч үлдсэн юм. Финалын шат багийн тэмцээнээр үргэлжлэхэд бол шалгарсан хүүхдүүд 3-3-аараа нийт 30 багт хуваагдсан байна. Хүүхдүүд маань хин хинтэй баг болсноо өрчилж мэдээгүй байсан ба багийнхантайгаа танилцсаар л байна. Харин дараагийн дугаарт Монгол дахь мэдээлэл технологийн салбарын шилдэг компаниудаас үргэлжлэн ирсэн коучууд 30 багаас өөрийн дасгалжуулах 5-5 багийг сонгох болно. Ингээд хакатын шилдгүүдтэй амжилт хүсье. Мэдээллийн технологийн гүнзгийрүүлсэн сургалтын нээс талах сургалтанд 2019 онд байгуулагдсан шинэхэн сургууль юм. Бидний эрхэм зорилго нь мэдээллийн технологи IT програм бичих чадварыг өөртөө болон амьдралтаа ажил мэргэжилтэд ирээдүйд хэрэглэх 21-р зууны дэлхийн түвшинд нийцсэн сурагчдыг бэлтгэх зорилготой. Харин та нээс талах сургуулийг зөвхөн инженерүүд болоод IT чиглэлийн хүмүүс төгсдөг гэж битгий бодоорой. Бид ямар салбар мэргэжил суралцаж ирээдүйд амьдралаа зохиосон тэрхүү салбартаа манлайлахаар өөрийн эсэн хувь хүний болоод мэдээллийн технологи болон бусад чадваруудыг эзэмшсэн сурагчдыг бэлтгэх зорилготой. Бидний үнэт зүйл бол хүсэл мөрөөдөл, хичээл зүтгэл, мөн хүн чанар юм. Энэхүү сургуулийнхаа анхны төгсөгч болж түүхэнд нэрээ үлдээж байгаа да би хувьдаа туйлын баяртай байгаа. Манай сургуулийн боловсролын тогтолцоонд оролцож буй хамгийн том шинжилэл бол сурагчид зөвхөн хичээлийн тахимдаа суугаад багшнараасаа сонсгоос гадна дэлхийн маш олон компаниудад амжилттайгаар ажиллаж байгаа 30 орчим инженеруудын багаас зөвлөгөө, тусламж авч тэдэнтэй менторинг хэлбрээр communication үүсгэж ажилтгаараа манай сургууль маш онцлог. Та бүхэнд нээс заглах сургууль таалагдна гэдэгт найдчих. Мэдээж бидэнд ерөнхий ивент тэтгчид байгаа. Энд бол E-San, InvestScore, Mobicom, Голланд банк, Infinite Solutions болон iTools-ийн хамт олон бүгд багтж байгаа. Бидний гивэнт тэтгэж байгаа энэхүү газруудтай баярлалаа. Мэдээж дээрээс нь нэмэгдэд энэхүү видео болон лайв стримүүдийг зохицуулж Ари Албанд ажиллаж байгаа. Лайв стрим Mongolia-гийн хамт олонд бас баярлалаа гэж хэлье.